аюугны гайхан бүрдэл ардын дуугаач сэтгэл шингэн үлдсэн 67 оны дуунуудыгч тэр өнөө цагийн үзэг сонсогчдын талархан хүлээж авч байгаа зохиолын дуунуудыгч тэгс сайхан дуулж байгаа дуучин бол үндэсний дуучин гэдэг нь чуулгын дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Болдбаатар үлээ. Эрхэм дуучин нэвтрүүлэгтэй өнгөрлөө. За юуны өмнө телевиз үзэгч олон та бүхэндээгаа уулзсан учрагч байгаа. Үлзий билэгтэн сайхан өдрийн мэндийг та бүхэндээ өргөн төвшүүлье. За миний гарал үүсэл удам содор гэвэл Уулаасан өвөр хангай өвгдээцэс Ахтүгээр өвөр хангаас гаралтай. А би өөрөө Төв аймгийн Эрдэнэ Санц хумын Батхан хайрхан хэмээх Монголын том дөрвөн хайрханы нэг. Тэр сайхан хайрхны энгэрт нь өсөж илгэнд нь унаж Аршаан тунгалгуусаар нь хариусж өссөн даа их бахархаж сэтгэл зүрхэндээ сүсгэлэн дээдлэж явдаг юм учиртай. За урлагийн зам данх хүлээхтэн би Төв аймгийн Эрдэнэ Санц хумын 8 жилийн тун сургуульд байхдаа 8 дугаар ангийн сургуулийн өдрөлгөөр манай айл өрийн багш Урнаа багш маань намайг хоёр ятагтай дуулуулж анх тэгж дуулж эхэлсэн. А дараа нь 8 жилийн дунд сургуулиан төгсөөд Улаанбаатар хотод барилгын техникийн мэрэгжлийн 1-р дунд сургуульд элсэн орч. Тэр орсон жилийн Монголын үлдэрч нэвлийн 12 дугаар их хурлын концертанд сургуулиа сайн шалгарч ингэж уран сайханч маягаар урлагт хөл тавьсан. Түүнээс хойш өнөө хүртэл урлагтаа мөнөж сэтгэл зүрхээр урлагтаа зүтгэж яваа юм нэгэн дуучаа. За тэгээд тэр үлдвэрчний үеийн 12 дугаар хөрлийн концертнаас хойш сургуулиан төгсөөд үлдвэрийн танхимд цохолчтой үеийн хорон дээрх үлдвэрийн танхим гэж байла. Тэр үлдвэрийн танхимд дуушнаар орж ажиллаж байла. Тэр ажиллаж байх хугацаанд Монголын ардын язгуур урлагийг үүсгэн байгуулагч ардын язгуур урлагаар ажиллаж амьдарч тэнд дуулдаг, жүжиглдэг тэр агуу авиастангуудтай одоо олон авиастангуудтай ажиллаж байсан. А үүнд одоо Монгол улсын соёлын тэргүүний ажилтан зарим жимдэгч, үлзээгч, бүдээгч, тогтвор галсан тогтоох. За Монгол улсын гавья жүжигчин болоос үүд нь одоо насан хутгыг олсон ёроолч Магтаал Жанцан Чаах нартай ажиллаж амьдарч байсан. Үүгээрээ би одоо их бахархаж явдаг аа. Not again, not again.
За дараа нь Төв аймгийн театрт мөн ажиллаж амьдарч байлаа. За энэ Төв аймгийн театрын сайхан ажилсаг хамт олон дунд ажиллаж байхдаа мөн л алдар гавьяатай сайхан хүмүүстэй ажиллаж байсан. Монгол улсын гавьяа жүжигчин Эрдэнэчлөө Баан зэрэгч, за урлагийн гоцтолтон Бацуухойд мөн олон сайхан хүмүүстэй ажиллаж байсан. Энд байхдаа мөн гослол дуучин хийж байлаа. Октоберийн баярын концертэнд гослол дуулж байлаа. Дүвэт, тэрол зэрэг дуунуудыг гаргаж дуулдаг байлаа. Төв аймгийн театрт байхдаа гурван болдоо гэж манай хоёр найз Ган Болд Арим бол гэж хоёр настайгаа нэлж гар нийлэн их уран бүтээл хийдэг байсан. За 89 онд соёл урлагийн сургуульд орж 94 онд төгсөөд төмөр замын дөвжин чуулгад ажиллаж амьдарч байлаа. Сургуульд байхдаа би миний барахт зүйлгэвэл олон сайхан агуу хүмүүсээр багшлуулж байсан. Миний гарын багш бол Хөлбөмбөгийн Батраадын жүжигчин Пүрэвдөр Чимэх агуу сайхан дуушнаар агуу сайхан багшаар багшлуулж тэр хүний гарын шавь болж явсандаа би одоо ч гэсэн бахархаж явдаг юм аа. Төмөр замын дөвжин чуулгад ороод мөн сэтгэл нийлсэн санаа нийлсэн сайхан хүмүүстэй ажиллаж амьдарч байлаа. Хөгжим драмын жүжигч тоглож байлаа. Драмын жүжигчтэн тоглож байлаа. Ер нь бол драмын театрт дуучин хийж байхдаа би драмын жүжигч олон тоглосон. Хөгжим драмын жүжигч олон тоглож байлаа. Ингэж өөрийнхөө хүч чавьяас чадлыг ус орж байсан. Төмөр замын дуучин чуулгад бол хөгжмийн зохиолч Батмөнг, Яруу нар Сэнгэ нартай нэлж олон сайхан дуунуудыг гаргаж телевизэд бичүүлж, клип хийлгэж ард түмэн төрөж байсан. Тэмч ч өнөөдөр намайг төмөр замын хамт олон Монголын төмөр замчид намайг хүнэлж бас хайрлаж явдагт нь би төмөр замчтай баярлаа гэж хэлмээр байдаг. Тэмч ч бас Монголынхаа төмөр замчтад аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсгэн зүйтэй гэж бас бодож байна. Thank you.
Амгийн театрт байхтайч, төмөр замын дуу үжин чуулгад байхтайч, ардынхан дуу би хаяагүй, ардынхан дуу дуулаж байсан. Уулаа сан ардын дуу гэдэг бол агуу юм. Ард түмнээс дундаас ургаж гарсан, үүдэж гарсан. Тэр агуу авьяастнууд манай Монголын ард түмэн гэдэг бол агуу хүмүүс. Зохиолын дуунууд ч гэсэн би боддог 60-70 оны үеийн зохиолын дуунууд ч гэсэн ардын дуунаас ихтэй гэж. Үнэхээр ч ардын дуунаас ихтэй юм агуу зохиолын дуунууд олноор төрөн гарч байсан. Тийм учраас би өнөөдөр ардын дуу үжин чуулгад ардын дуу дуулахаас гадна бас зохиолын дуунуудыг их дуулдаг. Дуулахдаа би одоо 60-70 оны үеийн мартагдсан дуунуудыг одоо ард түмний мэддэг мөртлөө дуулах дуртай дуунуудыг өнөөдөр сэргээн дуулж байгаадаа бахархаж явдаг энийг би буруу гэж боддоггүй. Тийм ч учраас би одоо сүүлийн үед тэр дуунуудаан клип хийлгэх, онгорч байгаа шуур хайхан энэ дуунуудаа амьдруулах ард түмэндээ хүргэх гэсэн санаагаар уран бүтээлийн бодлого төлөвлөгөөт ажиллаж байгаа. Мянгаанд би ардын дуужийн чуулга юу? Одоогоор үндэсний дуужийн эрдэмийн чуулгад ороод өнөө хүртэл ажиллаж байна. Энд орсон цагаас Монгослол дуулж байлаа. Дуужийн гоцлоо туулна, найрал дуун тааш туулна. Ер нь хаан өөрийн авьяас хүч чадал хэрэгтэй байна. Хаан чуулга урлаг хүнийг дуулаг нь тэр газар дуулж байгаа нь бол дуужийн хүний үүрэг гэж бодож авд. Орсон цагаас хойш олон уран бүтээлд нь оролцсон. Хуучин уран бүтээлүүдэн сэргээж дуулж байлаа. Мөн хамгийн сүүлийн үе тавигдсан Монгол төмний хай их шиг зээ нийлэх найр хэмээх ардын язгуур урлагийн их том уран бүтээл орсон. За үүнд би 4 уултуу 3 аяар нь Монгол Улсын соёлын төрөний ажилтан дуучин Дижитма Амглан, за Ширээн Нурдуг Монгол Улсын гавьж үжигчин эргүүгчтэйгээ хамтран дуулж байсан. За мөн Тэсийн Муран аймаг дөрвөлийг 4 хоолойгоор дуучин Баяр Эрдэнэ, Баян Мөнх гамт алга нартайгаа нийлэн дуулж байсаа. Одоош мөн дуулж байгаа. За ингээд хамгийн зүйлд нь хэлэхэд манай үндэсний дуучин эрдэмийн чуулга бол угуулаасан Монголын язгуур урлаг, ардын урлагийн их төв, агуу том газар би энд ажиллаж амьдарч байгаадаа их баярлаж явдаг, бахархаж явдаг. Ийм учраас хамгийн сүүлд нь энэ хамт ажиллаж байдаг, хамт амьдарч уран бүтээлэн төрөж байгаа чуулгын хаан болоод өмнө нь ажиллаж амьдарч байсан Төв аймгийн театр Төмөр замын чуулгын хаан мөн уран бүтээлчтэй өнөөдрийн энэ амьдарч байгаа чуулгын хаан уран бүтээлчтэй та бүгдийнхэн ажилд нь амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэнгүй мөн телевиз үзэж байгаа хамт олон ард түмэндээ ч гэсэн ирж буй шинэ ондоо элгээрийн амглан төрлөөрөө төвшин амглан аз жаргалтай дүүрэн бэлэгтэй өргөв буян өвчин гөрүүл сайн сайхан явахын өлзий тэрүүлийг өдөө өднөргөн төвшүүлэн барья.
Цусрэн, цусрэх бромхо. Oh,